За бид нэр жижиг дунд үйлдвэрийн зээлийн тухай яриаг юм аа. Жижиг дунд үйлдвэрийн зээлийг авах ёстой юу, авах ёсгүй юу? Тэр үедхээл улсын их хурлын гишүүн Баасан Хүү гэдэг хүн авсан уу? Өөр одоо хэн байдгийг бусад их хурлын гишүүд маань авсан уу? Энэ тухай бид яриаг уу. Бид гемт хэргийн тухай яриад байгаа юм л та. Гемт хэрэг нь болж юу, болоогүй юу? Өөрийгөө мэдээж хүн өмөрч болно л доо. Гемт хэргийг өнөөдөр юу гэдгийг гэмт хэрэг гарсан байна гэд хуулийн байгууллага үзжээ, шалгая гэж байна. А гэмт хэрэгт нь оролцсон үгүй л оролцсон байна. Оролцсон нь харин гэм буруутаагаар оролцсон уу, гэм буруугүй оролцсон уу гэдгийг шүүх тогтооно. А хуулийн байгууллага ямар асуудал орулж ирж байгаа вэ гэвэл эдгээр маань саад болж гэнэ оо, саад болох гэж байна гэд. А гэтэл тусгай анлалтын дэдтороо саад болохгүй гэд. Яг нөгөө мөрдөн байцаалтын үйл ажиллагааг нарийн үзээ судлаад явцсан юм шиг дотор нь ороод нэг удаа асуусан байна. Утсаараа яхад нь дургуцааг байна гэд. Тэгээ одоо энэ Twitter эднэр харах юм бол жишээлбэл Ундармаагийн үдгээд авцсад компанийх нь өөрчлөлт нь 2018 оны 11 сарын 15-нд өөрчлөлт хийсэн байна гэл. Ингээл улсын бүртгэлийн мэдээлэл гараал ирэх юм биш үү. Өнөөдөр юу гэдгийг хэрвээ гишүүнээс нь дүтгэлзүүлэх юм бол энэ дээр тодорхой хэмжээний хүн одоо юу гэдгийг хязгаарлалт тавина. Хязгаарлалт гэдэг нь заавал ганц удаг тийм гэсэн үг бас биш байх гэж бодож байгаа. Жишээлбэл одоо юу гэдгийг гадагшаа явах эрхийг нь хориглох, хэрэг одоо тодорхой хэмжээний хэрэг холбогдогчтой уулзахгүй байхыг нь одоо одоо юу гэдгийг ярих амлалтыг авах гэд. Сайн жишээлбэл Батцэрэг гишүүн хэлж ийн л да. Жидүүгээ сайхан тайлбарлаж байна. Гэхдээ ингэж одоо юу гэдгийг хэрвээ үнэхээр сิจгтэн яллагдагч болцсон байвал ийм юм ярихгүй шүү дээ. Тэгэхээр энэ бол жирийн иргэн шалгагдах их хурлын буюу тусгай эрхтэй хууль тогтоох байгууллагын гишүүн шалгагдах хоёр өөр л дөө. Тэдэн сар шалгаараа, эдэн сар байлгаараа гэж хинч хинийч тухай ярьдгүй. Тэр хуулийн байгууллагын шалгаал тогтоох ёстой. Би харин энэ шудраг усны хонглын тухай яриад ирсэн. Нэрээ яг вэ? Тэр хонгол байдаг гэдгийг бол би мэдсэн, мэдж байгаа. Сайн энэ Баатар Бэлэг эдгээр ярианаас. Сайн тэр гам болд гэдэг нэг нөхөр бол нийлэн чанга юм байсан. Дорлогч юм тухай. Тэн дээр бас нэг өчнөө Эрдэнтийн хэдэн сая долларч гинү тогтоогцсон шүү дээ хуулийн байгуул. Тэгээ алга болсон гэл. Тэгэхээр энэ минийг одоо ингээд нарийн шалгаад домог үлгэр шиг юмнууд байгаа бол нцаалт өгөөд эн чинь худлаа байна гэд. А хэрвээ үнэн байх юм бол энэ нь одоо үнэн байна гэд ингээд явж явах хэвээр. Хинт ч ялгуултаа хандаж болохгүй. Их хурлын гишүүн байна уу? Сайд байна уу? Эсвэл одоо эргэлж ирэх иргэн байна уу? Уу одоо зүгээр жишээ нэг хэлэхэд одоо би хошин шог юм яриад байгаа шүү дээ. Хөдөө аж ахуйн яамн дээр малын имлгийн төсөл орж ирсэн бол би ойлгоно. Гэтэл хүн имлгийн төсөл ороод тэрийгэ жи үйлдвэргээд одоо авчихсан сайд сууж байгаа үсттэй. Худлаа юм уу? Би өнөөдөр өцөгдөрөд бид нар байнгоор ондэр нилээн бас тодорхой юмнуудыг бас сонссон шít. Уулуурхад та төсөл өгдгүүл гэж ээ, барьцаатай барьцаагүй тухай ярьсан л гэж ээ. Гэхдээ тэгээ одоо энэ болгон чин асуудал мөн шít. Би улсын яллагч биш ээ, би мөрдөн байцаагч биш ээ, хавц дэргийн үзээгүй. Гэхдээ нэг 20 жил хуулийн чиглэлээр ажилласан хүн энэ нэг хідэн нөхдүүд чинь улс төрчд гэдэг утгаар илүү болгоомжтой, илүү хэрэгт орчих вэ гэд илүү Арднас хүн Баасан Хүү гүшүүнд 1 минут нэмж өгье. Тэгэхээр энэ нөхдүүдийн энэ ажилд нь туслах ёстой. Тэгээ гин буруугүй бол ма тэд нар маань бол цаашаага гин буруугүй байсан байна гэдэг нь тогтоогдох ёстой. Гин буруутай байна гэж баахан ажил болгож гаргачихад дараа нь одоо юу гэдгийг цагаатлаа гэх юм бол харин ёстой энэ хууль хяналтын байгууллагч жинхэнэ хонгол байдгийн байна гэж ард хүмүүс мэдэх боломжтой. Тийм учраас хонгол байгаа юугүй юу гэдгийг одоо бүгдээрээ шүүн тунгаах алтан боломж байна. Тийм учраас энэ одоо жидүүчтэй чөлөөлөх тал дээр одоо хуулийн байгууллагатай хамтран ажиллая ёо. Ийм саналтай байна. Баярлалаа. Арднас гэж. 5 хүртэл минут гэж байгаа. Тэгээ 4